Улсын хурал эрүүл мэндийн даатгалын сангаас олгох санхүүжилтийн хэмжээг нэмэгдүүлээд байна. Тухайн зохицуултыг хийснээр хүн амд үзүүлэх эрүүл мэндийн үйлчилгээний чанар хүрт хэмжээг сайжруулах боломж бүрдлээ гэж Улсын хурал дах Арчилсан намын бүлгийн зарим гишүүн үзэж байна. Улсын хурлаас гаргасан шийдвэрээр бол эрүүл мэндийн даатгалын сангаас сум болон өрхийн эрүүл мэндийн төвд олгох суурь санхүүжилтийн хэмжээг хоёр дахин нэмэгдүүлэхээр болсон байна. За тухайн санхүүжилтийг 2022 оны 1-р сарын 1-ээс эхлэн олгох боломжтой гэж улсын хурлын гишүүд үзэж байна. Нэг иргэнд эрүүл мэндийн даатгалын сангаас олгодог одоо эмнэлгийн тусламж үйлчилгээний төлбөр бол хуучин 2 сая төгрөгөөр хязгаарлагдаад зохисдог байсан бол энэ хязгаарыг авсан, өөрөөр хэлбэл нэг иргэн эрүүл мэндийн даатгалын сангаар одоо хэрвээ өвчтөе, хүнд өвчтөе бол хязгааргүйгээр энэ одоо эрүүл мэндийн тусламж үйлчилгээг авч болохоор болсон байгаа. Сум өөрхөөсөө тэр төсөв дутагдалтай холбоотой нэг зэмлгэр рүү ирээд ачаална нэмэгддэг байсан. Одоо төсөв бүрдснөрөө тэр өөрхийн эмэлгүүд сумдад өөрсдөө шинэлгээ хийх эмчилгээ бүрэн явуулах боломжтой болж байгаа. Нөгөө талаар бас ажилчтайгаа цалингаа нэмэгдүүлэх бүрэн боломжтой болж байгаа. Улсын хурал эрүүл мэндийн салбарын төсвийн санхүүжилтийг даатгалын санд нь нэгтгэж нэг худалдаа өгчийн тогтолцоонд шилжүүлсэн. Өөрөөр хэлбэл чанартай эрэлт хэрэгцээнд нийцсэн тусламж үйлчилгээг үзүүлсэн бүх шатны эрүүл мэндийн байгууллагад төлөвхөө санхүүжилт хийж байх боломж үүсгэсэн гэж гишүүд тайлбарлаж байна. Төсөв бас харилцан адилгүй байгаа гэж байна.